Билэг билэгийн дээж. Сагын саалтад мөнхөрсөн сэтсэн мэрэгдийн шүлгүүд. Саас номонд бичигдээгүй хэлж өнгөрсөн ёроолууд. Сэнхэр хатаг сагаан сүүний ёслолтой. Сарвал ухаан уян ёроолсон бэлгэдэлтэй. Сайн сайхны тэмүүлэл ашлын бэлэг учралтай. Аливаа бүрдийг амдуугүй шилжсэн ардын хаан ёсыг гүндүүгүй сагсан ёроол Мактаал мэдүү. Уламжлагдаад ирсэн ёроол Мактаал гэдэг бол одоо орчин үеийн манай энэ залуу үед бол маш их ач холбогдолтой их нөлөөтэй ийм зүйл л дээ. Тэгэхээр энийг бол ер нь хоошид одоо энэ залуу үедээ их уламжлуулж өгвөл маш их зүйтэй зүйл байна. Энэ бол ерөөсөө тэгээд яг ухаар сургаал л да. Ер нь тэр чигээр манай уламжлалт Монголын өв соёл гэсэн үг шүү дээ. Тий. Тэгэхээр зэрэг энэ ёроол гэдэг бол одоо болох гэж байгаа юмыг бол одоо бэлэн цэцэж тэгээ сайхан одоо ерөөсөн нэг л ерөөл гэж байгаа шүү дээ. За Мактаал бол ерөөсөө одоо тэгээд тэр одоо хууранд ч бай, давшуурд ч бай одоо яаж оруулаад ингээ аялгуулан хэлж байгаа. Гэхдээ Мактаал бол ерөөлөөс ялгаатай нь бол хамгийн нэг гол юм нь бол хилний баялаг бас нэлээд их орно. Бас тэгтээ юу яаж юм? Одоо хилийн дундуур хэлэгдэх ийм юугаа. Гэхдээ ухсаатан ястангууд өөр өөр хэллэгтэй байдаг штэ манай бая дөрвдүүд нэг өөр, өвөр хангаах нэг өөр ярьдаг. За тэгээд завхныхан ч нэг өөр ярьдаг. Нэг жаахан юм нутгийн аялганууд байдаг. Тий. Тэгэхээр зэрэг тэр нутгийн аялгаараа бас жаахан өөр ондоо ингэж хэлэгддэг явдал бий. Тий. Хан Гүхийн Мактаалыг бол би өөрөө цохоосон энэ 1994 онд зохиосон юм тий. Аа тэгээ энэ хан гүхийнхаа Мактаалыг өнөөдөр хайлт төлөөлөх гэж бодчихъя. Ухалдаса олон янзын жимүүтэ самрарадын моцголсон мөнхийн олоо хүшнүүтэ сансан бүхнэ датагада аттан дуугийн овоотэ ар орхоор явхаар нэ агаар мандан сэнгэгэдэ амр цугаар очдо аттан бурсын ортойдо арвын бүхний сэнгэсэ арцад ганган гадамда антэн бүхний гинчэлсэн имми байдаг урмалата аттан уя харах ингэ жолон гэрэлтсэн аттан ургийгээдэх түүхэнд монгорч үлсэн муу жанжангүүний турвэ
ч авцсан бүтэлүүтэй Лусын эхэд баялгээгээ Үттэн сошосон нутагада Санна санна дварамагүй Үлгэрэн цэнхэр дэвважан Туула туула дгарамагүй Үндэ үдамагавүүдэ Антада нада ча сэнгэн мээр сэнгэг арван голуутай Харуута ч зогсо сарвшал маар Минни сайхан хан гүхэдөө Эртнээ суламжлан ирсэн билэг билгийн дээж ёроол магтаалыг Хоёр жүйдээ өвлүүлэн түгээн дэлгэрүүлэгч Монголын үндэсний олон нийтийн телевиз хэл зохиолын хүрээлэн соёлын өвийн үндэсний төв